Энэ онд барилгын салбарт нийт 850 тэрбум төгрөгийн санхүүжилтээр 824 төслийг хэрэгжүүлнэ. Эдгээрийн нэг нь Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийн ажил. Эрх хавраас барилга угсралтын ажлын үргэлжлэх эм бүтээн байгуулалтад бүгд найрамдах хятад улсын гүйцэтгэгч компани талаас 450 ажилтан ажиллана. Одоогоор 100 гаруй ажилтныг нэмж оруулж ирэхээр улсын онцгой комисс хүсэлтээ гаргажээ. Шин цэвэрлэх байгууламжийг 2023 он гэхэд бүрэн ашиглалтанд оруулахар тооцоолж байна. Ажил хүчийг бол 2020 оны 8 сард оруулж ирсэн. 45 оны бүрэлдэхүүнд инженер техникийн ажилчдыг оруулж ирсэн байгаа. Энэ ажлынхаа үрээнд арай техникийн 1-р болохтын ажлыг хийж дуусгаад байна. Одоогийн байдлаар бол барилгын салбар дээр үйлчлийн бэлтгэл ажиллагаа бэлтгэл ажлын үрээнд ажиллаж хийж байна. 2021 оны 4 сарын хойноос барилга хөсөлтэй ажлыг хийх хугацаанаас эхэлж барилгын ажил бол хэвээ явагдана. Тэн тогтмол шийдвэрийн үрээнд 120 бас инженер техникийн ажилчид нэмж орж ирэхээр төлөвлөлтөнд ажиллаж байна. Энэ мэт барилгын салбарт томоохон төслүүдэд үргэлжлүүлэхийн тулд барилгын материалын өмсөлт үүсэхгүй байх нь хамгийн чухал гэдгийг албаныхан хэлж байна. Өнгөрсөн онд барилгын салбарт түүх хэдийн импорт гацснаас болж хомсдол үүсч үн ханшиж нөлөөлж байсан юм аа. Судалгаа хийгээд үзэхэд бол бид нар бол нийтдээ нэг 2 сар орчмын хугацаанд бол яг барилгын одоо үйлдвэрлэл барилгын материалын үйлдвэрлэл эрхлэх хугацаагаа бол алдсан. Өнгөрсөн жилийн одоо ЦМТ хомсдлыг энэ жил үүсэхгүй байх зорилгоор бол нэлээд олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Үйлдвэрүүдтэй нэлээд уялдаатай ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар бол үйлдвэрүүд дээр мэн бол 260 мянган тонн одоо ЦМТ бол нөөцтэй байж байгаа. За өмнөх оноос бол нэг дахин илүү нөөцийг бол бүрдүүлэн ажиллаж байна. Улсын хэмжээнд барилгын салбарт 6483 тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжид 73700 хүн ажиллаж байна. Цаашдаа дотооддоо барилгын мэрэгжсэн ажилтнуудыг бэлтгэхэд салбарын яамнаас төлхөө анхаарна гэлээ.